Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Орой мэнд үзэгчдээ Жохлыг шударгаар шуурхай өргөн оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээн авч үзнэ. 2017 онд засаг даргын мөрийн хөтөлбөрт оруулснаар гадаадын хөрөнгө оруулалтаар Орхон аймгийн нутаг дэвсгэрийг камержуулах ажил хийгдэхээр ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байгаа. За камержуулах зайлшгүй шаардлагатай газруудыг иргэдийн санал хүсэлтийн дагуу үйл ажиллагааг хэрэгжүүлэхээр болсон байна. Гэр хороол болон төвийн хэсгээр шинжилсэн камержуулалт хийх шаардлага ихээхэн тулгараад байгаа юм. Тэр дундаа гэр хорооллоо зөөлүүлсэн камерууд эвдэрч асгаан болсон мөн зарим багуудад камержуулалт хийгдээгүй нь гэмт хэргийн илэрцийг бууруулах хэн шалгахад хүндрэлтэй тусч байгаа юм а. Орхон аймгийн хэмжээнд 2017 он засаг даргын мөрийн хөтөлбөрт оруулснаар гадаадын хөрөнгө оруулалтаар Орхон аймгийн нутаг дэвсгэрийг камержуулах ажил хийгдэхээр ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байгаа юм а. Камержуулах зайлшгүй шаардлагатай газруудыг иргэдийн санал хүсэлтэн дээр үндэслэн үйл ажиллагааг хэрэгжүүлэхээр болсон байна. Орхон аймгийн хэмжээнд одоо 2017 онд засаг даргын мөрийн хөтөлбөрт оруулснаар гадаадын хөрөнгө оруулалтаар энэ Орхон аймгийн нутаг дэвсгэрийг камержуулах ийм ажил бол одоо хийгдэх гээд яригдж явж байгаа. За ер нь бол одоо ажлын хэсэг байгуулагдаад Орхон аймгийн хаана одоо ямар одоо техникийн үзүүлэлттэй камеруудыг тавих уу, байрлуулах уу гэх мэтчлэнгээр тэгээ дээрээс нь одоо шинээр байгуулах гэж байгаа шуурхай удирдлагын төвийг байгуулах одоо ажлыг судалж хэрэгжүүлэх ийм ажлын хэсгийг засаг даргын захирамжаар байгуулад хууль зүйн хөтөлбөрийн дарга ахлаад ингээд явж байгаа. За ажлын хэсэг бол үндсэндээ 4-р сард Улаанбаатар хотод очоод Улаанбаатар хотын шуурхай удирдлагын төв дээрээс нь одоо камержуулалтын систем хяналтын төвийн үйл ажиллагаануудтай бол танилцаад ирсэн. Одоогоор бол одоо баг хороодод тавих камерыг төсөв мөнгөндөө тааруулаад тоо ширхгийг гаргаад ингээд тэр камеруудын техникийн үзүүлэлтэд үн өртөг зэрэг зүйлүүдийг тооцоо юмнуудыг хийгээд энэ ажлууд бол хийгдэж явж байна. Ийхүү гэр хороолыг бүрэн камержуулснаар иргэдийн амгалан тавин оршин суух нэг үндэс болохоос гадна гэмт хэргийн өсөлт мөн адил буурах хандлагатай байгаа юм а. Мөн хөдөлгөөнгүй камер нь 1080 дүрсний нэгтралтай Samsung брендийн 780R маркийн камер бөгөөд гадаа орчинд хасах 40-оос нэмэх 50 градус температурын хооронд ажиллах чадвартай нэг камерын хяналтыг нэгэн зэрэг 10 хэрэглэгч хандах боломжтой 1.4 кг жинтэй компьютерийн Windows XP, Windows 7, Windows 8, Windows Vista зэрэг үйлдвэрлэлийн системийг дэмждэг тодорхой байршилд 90 градусын өнцөг бүхий талбайг хардаг камер байдаг байна. Монгол улсад олон улсын тусламж үйлчилгээ цөөнгө орж ирдэг. За тэр дундаа хүмүүнлэг сайн улсын нэртэйгээр эрүүл мэндийн тусламж үйлчилгээ иргэдэд хүрдэг. За тэгвэл Орхон аймагт нүдний үзлэг онцлогоо эмчилгээ шаардлагатай мэс ажилбар за хийж байсан бүгд найрамдах Солонгос улсын эмч мэрэгчлэнгүүд Монгол улсын холбогдох хууль тогтоомжийн дагуу зөвшөөрөл хүсч аваагүйгээр зогсохгүй замжилгээний эрэхгүй аяллаа визтэй зорчигчд байсныг мэргэжлийн хяналтын газраас илрүүлэн зогсоох арга хэмжээ авчээ. Өнгөрсөн 7 хоногт манай аймагт бүгд найрамдах Солонгос улсаас нүдний мэргэжлийн эмч нар хүрэлцэн ирж 3 хоногийн хугацаанд үзлэг онцлогоо хийн хүндрэлтэй иргэдэд хагалгаа хийх үйлчилгээг өн төлбөргүйгээр явуулсан. Эдгээр эмч нар нь олон улсын Vision Car байгууллагын төлөөллүүд бөгөөд дэлхийн 70 гаруй улстай харилцаатай байж энэхүү улс орноор эмчилгээ хийдэг байсан юм а. За манай улсад өмнөх жилүүдэд 10 гаруй удаа ирсэн ч харин Орхон аймагт аймгийн засаг дарга хүсэлт гаргасны дагуу анх удаа хүрэлцэн ирсэн энэ юм а. За олон улсын сайн дурын эмчилгээний байгууллагууд манай улсад ирж амжиргааны түвшнөөс доогуурх иргэдэд үйлчилгээг өн төлбөргүйгээр үзүүлдэг шингэхийн тулд эрүүл мэндийн яамнаас зөвшөөрөл авснаар үйлчилгээ үзүүлэх эрхтэй болдог байна. За харин бүгд найрамдах Солонгос улсын тухайн эмч нар нь яамны зөвшөөрөлгүйгээр хагалгаа хийж багийг удирдах явсан эмч нь Орхон аймагт хагалгаа хийх эрхгүй байсан байна. За эдгээр зөрчил үүсгэж байсан тул үүнийг хууль хяналтын байгууллагаас шалган хагалгаа хийхийг хоригдсан байна. Тийм а зүгээр сая манай Орхон аймагт бол нүдний чиглэлээр бас энэ
олон нийтийн байгууллага, төрийн бус байгууллага болон бас бусад өмсүүдийн санаачлагаар ирж үйл ажиллагаа явуулсан нүдний чиглэлийн эмчнэр солонгосууд ажилласан байж байгаа. Эдний энэ үйл ажиллагаа явуулах нь бол буруу биш. Хамгийн гол нь үйл ажиллагаа явуулахдаа Монгол улсын нутаг дэвсгэр дээр Монгол улсын хууль тогтоомжийн дагуу үйл ажиллагаа явуулах ёстой. Энэ нь миний дөрөвний хэлсэн эрүүл мэндийн яам болон зохих бусад газруудын холбогдох зөвшөөрөл авсны дагуу ингэж хийгдэх ёстой байсан боловч одоо хараахан тэр зөвшөөрөл юмнуудаа бол авалгүйгээр ингэж Орхон аймагт ирж үйл ажиллагаа явуулсан нь бол хууль зөрчсөн үйлдэл болсон байсан. За гэхдээ бол эдгээр солонгосын эмчнэр маань бол манай Орхон аймгийн ард иргэдэд эмчилгээ зөвлөгөө өгсөн, үзлэг хийсэн, зөвлөмжүүдээ өгөөд ингэ явсан байгаа. Зарим нэг бас тодорхой улсуудаар хагалгаа хийсэн байсан. Хамгийн гол нь зохих мэрэгжлийн байгууллагаас зөвшөөрөл аваагүй тохиолдолд бол цаашд гарах эрсдлийг тооцож болшгүй эрсдэл гарахыг бас үгүйсэхгүй. Мэргэжлийн байгууллагын хяналт шалгалтыг аймгийн мэргэжлийн хяналтын газар гадаадын иргэн хариат зэрэг байгууллагуудаас явуулсан бөгөөд тухайн эмч нар нь аяллаа зориулалттай визтэй байсан гэдгийг мөн хэлж байна. Ийхүү хууль хяналтын байгууллагаас ямар нэгэн олон улсын байгууллага, буйны байгууллагууд Монгол улсад хүрэлцэн ирж үйлчилгээ тусламж үзүүлэхдээ улсын хууль тогтоомжийн дагуу зөвшөөрөл гэх зэрэг бүхий л зүйлийг бүрдүүлсний дараагаар үйлчилгээ явуулах хэрэгтэй гэдгийг ард иргэд болоод аж ахуй нэгж байгууллагуудад анхаарууллаа. За энэ онд хатуу очилттой автозамын эвдрэл гэмтэлтэй замуудын төв хэсэг мөн гэр хорооллын чиглэлээр засварын ажлын чиглэлээр нийтдээ 40 сая төгрөгийн төсөв тусгагдсан байгаа. За тэгвэл өнөөдрийн байдлаар автозамын засварын ажил 90% явж байна. 2017 оны 3 дугаар сарын 21-ний өдөр хотын захирагчийн алба хот хөгжүүлэх газар Орхон аймгийн Аззаа замын цагдаа газар гэсэн бүрэлдэхүүнтэйгээр орон сууцны болон гэр хорооллын чиглэлийн хатуу хүчилтэй автозамуудад үйлчлэг хийж эвдрэл гэмтлийг тогтоон хэмжилтийн ажил хийхэд үйлчлэгээр 21 хэсэгтээ 4369 м2 талбайд нөхөөсийг шаардлагатай гэж тогтоосон байна. Энэхүү гэр хорооллын автозамын нөхөөсний ажлыг хийж дууссан ба одоогийн байдлаар төвийн хэсгээр ажиллаж байгаа. Автозамын нөхөөсний засварын ажил энэ 7 хоногт дуусах ба ажлын явц 90% явагдаж байгаа тухай Орхон Аззаагийн автомасчер Алтан Гэрэл инфо ярьсан юм. Манай компани эхлээд Дэнж угаас ажиллаа эхэлсэн. Дэнж угийн нэлээд эвдрэлтэй газруудыг өрсөөр далангаар нь сольж нөхөөсний ажлыг хэсэгчилж хийсэн. Тэгээд хорооллынхаа ажлыг дууссан. Тэгээд 1 2 3 4 5 6 дугаар микрийг хийгээд дуусаад өнөөдрийн хүлэг захын нөхөөсийг хийгээд явж байна. Одоо Баян цагаан баг дээр ихт нөхөөсний ажил үлдсэн. Тий. Өнөөдрийн байдлаар бол нөхөөсний маань ажлын нийт нь бодоход 90 гаруй хөвтөл явж байна. Тий. Ажил эхлээд нэг 17-8 хоног байна тий. Энэ яг бид нар 5-6 санжир болж байгаа. Эвдэрлээс шалтгаалаад нөхөөсний маань хэмжээ өөр байгаа. Тий. Тэгээд бид нар бүр их зөмөлтэй газаргүй суугийг нь сольж хийж байгаа. Нөхөөсөө аль болох чанартай дахиж эвдрэхгүй талаас нь бодолцож асфальтынхаа зузааныг бас зарим газар нэмж хийж байгаа. Орцыг нэмээд тийм ээ зузаанаа нэмж. Мөн 2017 оны 5 дугаар сарын 9-ний өдөр дахин үзлэг шалгалтын хэмжилтийг 44 цагт хийхэд 660 м2 асфальтын замын нөхөөс хийхээр гарсан ба засварын ажлын зураг төслийг тооцоход шууд зардлын дүнгээр 40 сая төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай байгаа тухай яригдсан юм а. Тэр дундаа гэр хорооллын замаар ихээхэн засварын ажил хийгдсэн байна. Тодорхойлбол Баян цагаан багийн самбартай уулзар, Дэнж баг, Эрдэнэ багийн самбарын харалдаа зам, Баян талын 48-2-ын харалдаа, Их залуу баг, Хангаан дэлгүүрийн харалдаа, 17 дугаар сургуулийн уулзар орчим гих зэргээр хийгдсэн байна. Иргэдийн хараа хяналтгүй анхаарал болгоомжгүй байдлаас үүсэн аймгийн хэмжээнд хулгайн гэмт хэрэгүүд ихээхэн гарч байна. За тэр дундаа гэр хороололт хулгайн гэмт хэрэг ихэвчлэн үйлдэгдэж байгаа нь иргэд болон олон нийтийн анхаарлын төвд байна. Аймгийн хэмжээнд гэмт хэргийн үзүүлэлт өмнөх оны мөнгөтэй харьцуулахад нэлээдгүй өсөлттэй байгаа юм. Тэр дундаа хулгайн гэмт хэрэг ихээхэн үйлдэгдэж байгаа нь иргэдийн анхаарал хяналт сул мөн амар чөлөө цаг ирсэн гэр хорооллын аль өрхүүдийн эзгүй хогуур хулгай үйлдэгдэх тохиолдлууд нэлээдгүй бүртгэгдэж байгаа юм. Хулгайн гэмт хэрэгтээ өсвөр насны хүүхэд залуучууд ихэнх хувийг эзэлдэг ба Орхон аймгийн хэмжээнд 2017 оны эхний 5 дугаар сард бүртгэгдсэн гэмт хэрэг захиргааны зөрчлийн дүн мэдээгээр 2016 оны 5 дугаар сард бүртгэгдэх үедээ с ิจ гтэн тогтоогдоогүй хэрэг 99 илрээгүй
хэрэг 34, илэрсэн хэрэг 65, илрүүлтийн хувь 65.7%, нийт хэрэг 266 байсан бол 2017-ны 5 дугаар сард бүртгэгдэх үедээ с жигдэн тогтоогдоогүй хэрэг 100, илрээгүй хэрэг 35, илэрсэн гэмт хэрэг 65, нийт хэрэг 308 болж өссөн үзүүлэлттэй байна. Багуудаараа хувааж үзэхээр гэр хорооллын их залуу, шанд, даваад, мөн динж эрдэнэ, гойл, баян цаан гэсэн багуудад ихээр үлдэгддэг. Харьцангуй он сууцны оруулуудаас илүү үлдэгдэг. Гэхдээ энэ гэмтэр гаралт нь яг нийгмийн одоо том шалтгаануудад ядуул энэ төрхөөс илүү энэ гаралтыг багасгах манай арт иргэдийн оролцоо тийм ээ. Иргэдийн өөрсдийн анхаарал болгоомжтой байх, одоо өдөө орон нутгаар амар зугаалж явах, гэр орноо эзэнгүү орхих, эсвэл гэр орнд хүмүүс хороолын гэр орноо анхаарч хандах тийм үү. Тохиол хамгаалтын компаниудтай хамтарч ажиллах, тийм өрсөн сэргийлэх ажлаа явуулвал багасгах боломж байдаг. Цагдаагийн байгууллагууд харьцангуй хүн хүчээ эргүүлж чиглэлээ бүх боломжтой хэлбэрээр ганц эргүүлийн цагдаа нар гэлтгүү конторын болон бусад гэрээ цагдаа эзэн үйлдвэртэй харуулах хамгаалт гүйцэтгэх цагдаа нарыгаа татаж оролцуулаад боломжтой бүх хэлбэр эргүүл харуулгын чиглэлээр улгаан гэмтгээс урьсан сэргийл мөн бусад одоо аягтны сохтуур одоо илүү байгаа гэмтрүүдээс урьсан сэргийл чиглэлээр эргүүл харуулга явуулж байгаа. Улгаан гэмтгээс урьсан сэргийлэхэд одоо хамгийн гол боломж асуудал нэгд аж ахуйн байгууллага маань цагдаа байгуулалтад хамтарч ажиллах өөрсдөө ийм төрөнд эзэн бол мөн тохиол хамгаалтын компаниуд бол бид нэр судалж үзсэн иргэд маань тохиол хамгаалалт тавиулахаар асар хүндрэлтүүд тавигддаг юм гэж ойлгох юм шиг байна. Яг иргэд маань судлаад үзвэл их бага өртгөөр учирч болох их хэмжээний охлоос урьсан сэргийлэх боломжтой. Судалгаагаар бол сүүлийн улгаан гэмтэх насан туршийн хүүхдүүд мөн оны өмнөх үеэсээ тодорхой хуваар өссөн байна. Тэгээд энэ юу болж байгаа нэхээр насан туршийн хүүхдүүд суулын насны хүүхдүүдийн мөн оюутан сурагчдын сургуулиас тавих хяналт тийм ээ. Хүүхдүүд ар-гэрээс цэцгээс нь тавих хяналт явуулсан. Тэгэхээр манай одоо хүүхдийн гэмт эзэмших чиглэлээр бид бодлого гаргаад ажиллаж байгаа. Ийхүү хулгайн гэмтэрэг гэр хороолол төлхөө үйлдэгдэж байгаа учраас иргэдэг анхаарал сэрэмжтэй байж аль болох гэрээ эзэнгүй үлдээхгүй байхыг сэрэмжлүүлж байлаа. Гэмтэрэг бол нийгмийн үзэгдэл тэр ч утгаараа энэ үзэгдэлтэд тэмцэх гаргуулах байх чиглэлээр хууль хүчний байгууллагаас гадна бусад төрийн болон төрийн бус байгууллага ард иргэд хамтарч ажиллах зайлшгүй шаардлагатай өнөөгийн нөхцөл байдал бий болж үүнээс гадна гэмт хэрэгтэд тэмцэх төр засгийн бодлогыг нэгтгэсэн бичиг баримтууд шаардлагатай болж эхэлж байна хэмээн цагдаагийн газраас хэлсэн юм. Монгол улсын өсвөрийн шигшээ багийн залгамжлагч таеквондогийн спортын хөгжлийн ирээдүйн эзэд болох бага насны улсын аварга шалгаруулах тэмцээн Орхон аймгийн хангарт спорт клубт зохион байгуулагдаж байна. За тус тэмцээнд бага насны эрэгтэй 18, эмэгтэй 8 жингийн ангиллаар амжилттай зохион байгуулагдан явагдаж байна. Энэхүү тэмцээний Эрдэнэ хотод таеквондогийн улсын аварга шалгаруулах тэмцээнийг 22 жилийн дараа дахин явуулж байгаагаараа онцлог юм а. Тус спортыг хөдөө орон нутагт хөгжүүлэхэд анхаарч байгааг нэгэн илэрлийн нэг юм. За тэмцээнд орон нутгаас увс, завхан, ховд, говьалтай, өөрхангай, архангай, баян зүрх, Сүхбаатар, сонгон хайрхан, Баянгол, хан ол дүүргүүд болон таеквондогийн бүх клубүүдийн 30 байгууллагын 450 тамирчид хурд хүч, авахалч самбаа ур чадвараа сорин өрсөлдөж байна. Манай аймагт бол харьцангуй хожуу үеийн таеквондогийн холбоо, таеквондогийн тамирчдыг бэлтгэж байгаа ч гэсэн таеквондогийн холбоо үүсгэн байгуулагдаж, таеквондогийн холбоог тамирчдыг бэлтгэж байгаа ч гэсэн бол тамирчдын маань ур чадвар маш эрчимтэй хөгжиж байгаа. Тамирчид маань бол бас олон улсын тэмцээн, улсын аварга шалгаруулах тэмцээнүүдэд бол тогтмол медаль байрны шалгаруулдаг юм болсон байгаа. Одоо олимп сургуулийн дэргэд бол манай Насанбаяр гээд Эрдэнэ төлөвлөрийн транс судалгаа станцын ажилтны залуу анх одоо санаачны зохион байгуулаад ингээд нэлээд идэвхтэй бол үйл ажиллагааг явуулж байгаа. За манай улсад таеквондогийн спорт үүсч хөгжөөд 20 гаруй жил болж байна. За өнөөдрийн байдлаар бол улсын хэмжээнд 50 гаруй клубүүд ажиллаж байгаа. За энэ удаагийн Орхон аймагт болж байгаа бага насны өсвөрийн улсын аваргад бол аймаг орон нутгаас нийлсэн 450 орчим тамирчид ирээд амжилттай тэмцээн явагдаж байна. Орхон аймаг бол бусад аймагууд бол онцлогтой. Хүүхдүүд нь багасаа улсын спорт болон бусад спортод хичээл нөхцөл болцоо сайтай учраас аливаа спортод их амжилт сайн гаргадаг. Энэ бол улсын хэмжээний тэмцээн учраас олон улсын эрхтэй шүүгчнээр ажиллаж байна. За энэ тэмцээн маань Эрдэнэ хотод одоо 3 удаа зохион байгуулж байна. Эхний 2015 онд анх удаа 20 жилийн дараа анх удаа зохион байгуулж байсан. Одоо 2 жилийн дараа 22 жилийн дараа улсын аварга
гэдэг эрхэм тэмцээнэ зохион байгуулж байгаа баяртай байна. Энэхүү тэмцээнд 30 гаруй байгууллагын 400 гаруй бяцхан тамирчид маань ирж оролцож байна. Нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй усан чанартай сайн тэмцээн болж байна. Энэ тэмцээний уралдааныг тусад тэмцсэн аймгийн засаг даргын тамирын газар, спорт хороо, Эрдэнэ төлөвлөр, хангар спорт клубын хамт олондоо баярлалаа илэрхийлье. За намайг Элбэг гэдэг би 14 настай таеквондогоор 8 жил гаруй хичээлж байна. Таеквондогийн спорт бол 70% нь хөл гаралцдаг. Тэгэхээр хөлийн хөгжил сайн байвал одоо арцэг гэл нуруу гэл ингээд бүх юм ингээд аяанда тулгуур болж ингэж сайжрах учраас тэрүүгээр таеквондоос давуу талтай. Улсын аваргын мөнгө хүрээлэн медаль авсан. Тэгээд Хятадын Ансан гэдэг хотод болсон тэмцээнд алтан мөнгө хүрээлэн медаль авсан. Монголын таеквондогийн холбооноос өнгөрөгч саруудад насанд хүрэгчдийн улсын аварга шалгаруулах тэмцээн спортын үндсэн 4 төрлийн нэг болох пүмзэ буюу тоод дасгалын төрлөөр анхны улсын аварга шалгаруулах тэмцээн, өсвөр үе залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээн, Арслан цомын 2017 тэмцээн, өнөөдрийн тэмцээнтэй нийлээд 2017 онд нийт 5 дахь удаагийн тэмцээнийг зохион байгуулж байгаамаа. За Эрдэнэ хотын хэмжээнд хангарт спорт клубээс ирээдүйн одод 2017 Монгол туурхтны олон улсын хүүхдийн спортын 7 дугаар их наадам, бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын нэрэмжит тэмцээн, Монголын таеквондо холбооны ерөнхийлөгчийн нэрэмжит тэмцээн, Монгол улсын олимпийн хорооны нэрэмжит тэмцээнүүдийг явуулахаар төлөвлөд байна. Мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор танд хүрч байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдөө хурлын тэргүүлэгчдээ 9-р хуралдаанаар архи худалдан борлуулах түүгээр үйлчлэх зөвшөөрлөг өгөхөд бол шинжилэн баталсан байгаа. Үүнтэй холбогдуулан Орхон аймгийн хэмжээнд архитын согтуурах түүгээр холбогдох гэмт хэрэгүүд бол өсөлт буурахгүй байгаа. Үүнтэй холбогдуулан шөнө оройн цагаар бас шагчид гэж бүдгхэн нэрлэгдэж зайлсан. Шөнө оройн цагаар борлуулалт хийдэг хүмүүсийг бас таслан зогсоохонд бол Орхон аймгийн удирдлагууд болон цагдаагийн газраас шаг арга хэмжээг зохион байгуулж байгаа. Үүнтэй холбогдуулан иргэдийн санаа бодлыг сэтгэлийг та бүхэнд хүргэж байна. Орхон аймгийн хэмжээнд аригдл бас нэлээд байдаг юм шиг л байх юм. Одоо ингээл нэг залуучууд хүртэл гадаа юунд сүйдэрт гівч яах юм согтуу. Энэ наранд ч гэл гівч яах юм. Тэгээд ер нь өвлчихсэн бас нэлээд байдаг болтой энэ тэнтгүүл амтан гівч яах юм, залуучууд ууж яах юм. Энэ архины дэлгүүрийг багсгаж архины үнийг бас жаахан өндөр болгуулаар бас яад юм болоо. Өөрөөр жаахан багсдаг арга тал байдаг болоо. Ерөөсөн тэгэл Монголын хэмжээгээр одоо архитект их байна л гэдэг байгаа үнэн шүү дээ. Хотод ч гэсэн одоо зөндөөл байх эвгүй юм их л харагдаж байгаа. Архинаас бол янз бүрийн гэмт хэрэг зөрчлөө зөндөөл гарч явах юм. Амар юм дулдаад байх юм шүү дээ. Тэгэхээр энэ архитектыг багсгамаар л байгаа юм. Гудамжинд архи хуугаад одоо сохтуу хүч гудамжинд ингэж хэвтэж байгаа нь бол тун их харамсалтай харагдав. Хайрын залуу насаад гэж. Ер нь тэгээ амтны ярьж яах нь бол одоо шаг энэ юм зөндөө байдаг л гэх. Тэр ч одоо хортой хоргүй л гин арх чинь зүгээр ч нэг арх биш вэ шүү дээ. Ер нь хортой юмнууд их байх шиг байна янз нь. Энийг бол яаж тасалдгийг таслан зогсоомоор л байгаа шүү дээ. Ер нь гэмт хэргийг арх уусан хүмүүс л гоцоо гаргаж байгаа л да. Тэгээд арх уухасаа гадна бас одооний хүүхэд залуучуудын хүмүүжил догтлолтоо дорой байгаа нь бас эцэг эхүүдийн бас хүүхдэрээ тавих тэр анхаарал халамжинд бас сул дорой байгаатай бас холбоотой. Энэ хүүхэд залуучууд бас хэрэгтэй гаргаад байна шүү дээ. Тэр мансууруулах бод зэрэг тайм их таатах одоо сохтуу огточ явж байгаа харагдах шиг одоо тийм. Тэгэхээр тэр эцэг эхээс тэр өөр хүүхдүүдэд одоо тэр өвлүүлж үлдээж байгаа тэр хүмүүжил яс цолцооны насад бас жаахан таарахын байгаатай холбоотой. Үгүй тэгээ эдгээр насны энэ залуучууд үгүй тэгээ энэ багцууд архинд одоо энэ захын хийнэг үрсэн зүгээр л арх уусан эдгээр залуу улсууд явж л байгаа юм шүү дээ. Эднэр одоо ухамсаргүй байна. Тэгээ одоо эднэрийг нийгэмшүүлэх арга хэмжээ уулан зохион байгуулдаг юм шиг. Тэгээ одоо эд засар залрахгүй юм байна шүү дээ. Тийм ээ. Олон арга хэмжээ архины тухай, архитектурын тухай хууль дүрмгээл бишгүүл одоо ярих юм байна шүү дээ. Одоо тэгээд тэр ашин байдаг одоо чинь амьдралын одоо тэр боломж олцоогоосон болоо тэр архитектураас сэтгэл санаагаараа
дороод арх уулдаг гэдэг энэ ч одоо тийм баймаргүй юм шиг байгаа тийм ээ. Нэгдүгээр тэгэхэд архины цэгүүд маш олон байна. Энэ цэгүүдийн тоог багасгаж энэ одоо сүүлийн залуучууд бол ер нь одоо баг архинд дондохших болсон байна дөө. Ер нь одоо маш их арх дамаа ялангуяа энэ гэрээ хорооллынхан бол ер нь дэндүү одоо өцөгдрийн байдлаар би харж яхад яалаа л да. Удамж явж яхад өцөгдөө арх зарддаг өдөрхөд ерөөсөн 7-8 бол одоо согтуу ерөөсөн удамд гевтэж байна. Зодтолдож байна. Тэгвэл манай бас цагдаагийн байгууллагаас арга хэмжээг авч байгаа ч гэсэн бас энэ эргүүлийн цагдаа нар муу ажиллаж байгаа. Өдөр одоо тэгээд ажиллаж байгаа. Өдөр одоо 2 цагт ингээд ажиллаж байхад бол ерөөсөн юу яахгүй шүү дээ. Тэр олон хүн эрэгтэй эмэгтэй өцөгдөр 8 хүн аригтаа согтуу зодоо хийгээл тэр хооронд усны тэг төрсөөс авах гэж байгаа бол дөнгөж унсан нүүр амаа шал болсон ийм улсууд бол маш их байна. Тийм учраас нэлийн дөрвтэй арга хэмжээ авахгүй бол ер нь хоёрын хооронд одоо ярьж хөөрөөд ингээд яваад байх юм бол энэ залуучууд бол бөөр бас ахаад шиг архинд бол нэмүү одоо орох тийм шинжтэй болчихжээ. Тийм учраас энэнийг одоо багадаар нь жаахан энэ сайхан залуучуудыг жаахан татаж авахгүй бол ер нь болохгүй шүү дээ. 6 дугаар мэхэрч байдаг юм 5 дугаар мэхэрч тэнц тэр оршин суугаа газрын хаягаар нэр останы одоо олоод илрүүлээ тэгээд олон түмэнд са мэдэгдэж явал тэр гайг болохлоо. Энэ хорооллын одоо дэлгүүрүүдийн энэ цэгийн тоог бол багасгах хэрэгтэй гэж одоо энэ аймгийн энэ болоод энэ Орхон аймгийн цагдаагийн газар одоо энийг жинхэнэ юугаараа харж явж байгаа бол нэлээд нүдтэй яах хэрэгтэй байна шүү дээ. Анхааралтай авах нь чухал байна шүү дээ ер нь. Ерөнхийдөө харьцангуй сүүлийн жилд үед бол гайгүй басан. Гэхдээ одоо яг энэ төглийн манай энэ төгөл дэлгүүрийн харалтаа одоо яг та нар харуул энэ хавар бол байнга зогсдөө шүү дээ хүмүүс. Бүр хөөгөөд нэмэргүй тэгээд бүр мөнхийн согтуу хүмүүс. Тэгээ яг хаанаас юу олж угаад гэдэггүй шөнө хүртэл байдаг. Тэгээ шөнийн энэ шагийн архиад одоо болиулъя гэдгээр нөгөө шөнийн 3 цаг хүртэлх дэлгүүрүүдэд зөвшөөрөл олгоно гэдэг. Уг нь бол захирамж нь гарсаад зөвшөөрөл нь олгохоор яригдсан. Гэтэ яг ямар дэлгүүрүүд дээр яг хариу ирээгүй байгаа. Яг тийм цэгцтэй болохгүй бол хорих тусмаа угаасаа хүмүүс чинь яагаад гэдэг штэ. Илүү юм зүтгэдэг. Гэхдээ хүмүүсийн яалтчгууд хүмүүсийн хэрэглээ байгаа нөхцөлд бол тэрийн зохион байгуулалтаа яг зөв зохистойгоор тэр зөвшөөрөлттэй газруудад борлуулсан л дээр гэж үзэж байгаа. Цагдаагийн байгууллага бол харьцангуй харин ажилладаг шүү дээ. Ер нь бол олон нийтийн цагдаа гэдэг олон нийтийн байцаагч гэдэг энэ хөөрхөн хувцсанд өмссөн залуучууд банд нар аягүй сайн ажилладаг. Тэгээд энэ гадуур хугацаагүй янз бүрийн хүнсний болоод бараа бүтээгдэхүүнүүд дээр аягүй хяналттай явж идэг харагддаг. Сүм байдаг газруудыг олж илрүүлээд тэд нарыг ямар арга хэмжээ авдаг одоо тэр дүрм журмынхаа дагуу арга хэмжээ авах юм ч юм уу. Энэ олон түмэнд сурталчлаад хэвлэл мэдээллээр одоо яах хэрэгтэй байна шүү дээ. Тэгвэл зүгээр болох байлгүй. Оюун усчин гоо сайхны салон, өсчин болон гоо сайхан маникюр, зам гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн, тураах бүтээгдэхүүний үйлчилгээг үзүүлдэг байгаамаа. Өсчтийн тухайд бол мэрэгжлийн чадварлаг хамт олон бүрдсэн. За энгийн болон гоёлын тарилтаас ихсүүлээд шулуун бурчгар хэмээх баталгаа гарган хийж байна. За мөн бүх төрлийн өнгө гадаах усны сор тавих үйлчилгээг үзүүлнэ. Ус уналтыг зогсоох эмчилгээ болон за мөн урт ус заалгах зарах үйлчилгээг мөн үзүүлж байгаа. Дээрх бүгд одоо өсчтийн үйлчилгээ маань мэрэгжлийн гоо сайхны чанартай бүтээгдэхүүнийг ашиглаж та бүхэнд хүргэлээ. За оюун салооны гоо сайхны бүтээгдэхүүн үйлчилгээг та бүхэнд өргөжлүүлэн танилцуулъя. Гоо сайхны тухайд гэх юм бол хүчил төрөгчтэй аппарат болон хүчил төрөгчтэй лазер аппарат үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй аппарат нь булчин чангалах үйлчилгээ бол эндүүдх массаж, арьсны эдисийг одоо сэргээх
зэрэг массажийг хийж байгаа л за мөн одоо батга эдээ дөрвслийг аппаратаар арьсны гүнээс оруулж цэвэрлэх үйлчилгээг үзүүлж байгаа юм. За хүчил дөрвчтэй лазер аппарат нь бол одоо батга болон үрчлээ, сэвх арилгах, за мөн хацрын улаан арилгах, за хөмсгөний шивээс болон бүх төрлийн биеийн шивэсийг арилгах үйлчилгээг үзүүлж байгаа. За гол сайхны үйлчилгээний тухайд гэх юм бол мөн биеийн илүүдлээс авах бикиний үйлчилгээ, булган, торгон сормоос суулгах, за чихт цоолох болон хөмсг, шивх, засах зэрэг үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Оюун салууны тухайд бол олон жилийн турш Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бол тураах бүтээгдэхүүн бас борлуулж хэрэглэгчдийн бас сэтгэлийг даажуулсан. Тэгэхээр тураах бүтээгдэхүүний тухайд гэх юм бол барьцаал үсээ хүний биед сүрэг нөлөөгүй. За хүний биеэс бол хоримтлогдсон өөхийг шатаах, хүс гадагшлуулах, богино хугацаанд үрдэн үзүүлэх бас барьцаал үсийн тураах бүтээгдэхүүнийг борлуулж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо үед бас Малайз улсын шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. За энэ бүтээгдэхүүн маань бол Малайз улсын эко бүтээгдэхүүн, Инсом гэдэг нэртэй энэхүү бүтээгдэхүүн байна. За тус бүтээгдэхүүн маань яадаг вэ гэхээр одоо нийт бол 88 төрлийн ногоо болон жимсний найрлагатай хүний биед хор нөлөөгүй Малайз улсын эко бүтээгдэхүүн байгаа юм а. За тус одоо бүтээгдэхүүн маань бол хүний биед хор нөлөөгүй, илгийг өөхөлөхөөс сэргийлнэ, илэгний үйл ажиллагааг сайжруулна, согтууруулах ундаанаас илгийг хамгаална. За мөн 7-оос 10 кг турна. За ганцхан жин хасах гэхгүйгээр жин нэмэхэд хүртэл нөхөө бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой юм байна. За мөн даралт тогтворжуулна, ходоод эзний үйл ажиллагааг сайжруулна, толгойн өвдөлт арилгах нь батга, сэвэх, нөсрөл толгой зэргийг арилгах гэд маш олон давуу талыг үзүүлэх энэхүү одоо шинэ эко эрүүлжүүлэн тураах бүтээгдэхүүнийг оюун салуунаас та бүхэндээ танилцуулж байна. Маникюрын үйлчилгээний тухайд гэх юм бол шилэн болон гел өмнөс хийж байгаа. Америкийн гелэн будгаар энгийн болон загварын бүх төрлийн бодол засалтуудыг хийж үйлчилж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээг хүргээд өндөрлж байна. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн цаг агаар мэдээг хүлээн авч үзнэ.